Байна уу? Байна уу? Байна байна. Өглөөний мэнд. Аа. Явж байна. Хаана? Хаана? Энэ дээр байгаа, дээр байгаа юм уу? Чамтай л ярьж чи залгаа. Залгасан биз дээ. Чи сая залгаад байгаа юм шүү. Чи өөрөө над руу залгасан шүү дээ. Өглөөний мэнд ээ яасан? Юу лээ? Яасан бэ? Яагаад ч яасан бэ? Чи залгаад таа чи гэж байгаа. Аа, би одоо офисын ирж байна. Одоо машинаа. Би хаана байгаа? Жижиг хишгийг хадгалсан байх юм. Чи гоо. Аа? Жижиг хишгийг хадгалж чи гэсэн. Жижиг хишгээ. Жижиг. Жижиг хишгээ. За, очиж байгаа юм. За, тэгээд хүн ер нь тархиа удирдахаас өмнө бодох хэрэгтэй. Манайхан лифтэнд суухдаа дээшээ явах гэж доошоо дараад байдаг. Тэгэхээр улаан гэрэл асчаад чинь зөрж гүйгээд байдаг юм сонин. Тэгээ манайхан тархиа маш сайн удирдах сурах хэрэгтэй. Тэгээ би тархиа удирдаад энэ байранд урьдчилгаанд машин өгчлөө. Тэ. Тэгээд машин бол олдоно. Харин яг хамгийн түрүүнд зөв байршилд баригдаж байгаа байранд бол хөрөнгө оруулалт хийх гэдэг бол зөв тархины удирдлага. Тэгээд бүх байран дээр урьдчилгаан машин авч байгаа юм байна. Би нэг Crown алгацчлаа. Удахгүй байранд орно. 26 оны 6 сард энэ 100 байранд ороод сайхан лав хийнэ. За, бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж, бүүдгэр байсан наран мишээж, хундаж удсан цэцгүүд өндөж, гэрлэгээд 2026 он иржээ. За, тэгээд та бүхэндээ аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Үл үл хөрөнгө зуучдын Remax агентууд та бүхэнд бэлчилж байна.